Үйлчингөө хотын утаанд угаарцсан нээслчүүд төв цэвэрлэх байгууламжаас ялгардаг өмхий үнэртэй нүүр тулахд ортлоо. За тиймээс оны өдрөлд 22-ын төвчөнөөс хайлж 5 шар нэгдүгээр хороолыг бүрхдэг төв цэвэрлэх байгууламжаас ялгардаг өмхий үнэр юунаас болж жилэрх тусам нэмэгдэж байгааг тодорхойллоо. Төв цэвэрлэх байгууламж дээр хоногт 150-аас 170 мянган метр куб ус өнөөгийн байдлаар одоо л ирж байна. Энэ ирж байгаа уснасаа хамаарад бохирдлоосо хамаарад ер нь бол 1000-аас 1200 мянган метр куб түүхий лагийг байгалийн аргаар 44 картад байгалийн аргаар гэдэг маань одоо хатаах процесс тийм технологийн дамжлагаар хатааж байна да. Тэгээ гол өндөр маань одоо өдөр тутмын гарч байгаа лаг болон энэ хоригдлогдсон лагаас мань гол өнөр гарч байгаа. За яг миний зогсож байгаа энэ хэсэг бол за нийслэлчүүдийн гаргасан бохирдлыг цэвэрлэж шахаад за усыг нь урсгаж авж байгаа 44 картны нэг нь байгаамаа. За одоо 27-ны үйлрэлт эхлээд бид нийслэлчүүд бид утаанаасаа хэдий салж байгаа боловч за төв цэвэрлэх байгууламжийн үнэр гих хэцүү асуудалтай бас нүүр тулгардаг. За тэгвэл энэ 100 үнэрийг дарахаар за дараах ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. За өнгөрсөн жил бол нэлээ үе шаттай ажлууд хийгдсэн байгаа. Одоо энэ яг та биднэрээ харж байгаа энэ лагийн ашигласан лагийн карта үрцээр хучих те модны үрцээр хучих тэгээд халдваргуужуулах тэр бодис цацах тийм ажлууд хийгдсэн байгаа. Энэ жил бас тэр ажлууд манд дулааны удирдлагт ихсэн толгойтойгоор бас хийгдэнэ. Нийслэлийн төв цэвэрлэх байгууламжинд өнгөрсөн 50-аас 60 жилийн хугацаанд байгалийн аргаар хатаасан 900 мянган метр куб лаг хоригдлогдсон байгаа. За олон жилийн турш хоригдлогдсон лагийг үе үе зөөж овоолох үед өмхий үнэр ихсэж хотыг бүрхдэг учраас дээрх лагийг нэг тэр шалгах асуудлыг шийдэж өгөхийг салбар яамнаас хүсжээ. За тэгвэл нийслэлчүүдийн басны толгойн өвчин болсон хоригдлогдсон лагийг устгах ажлыг барилга бол байгуулалтын яам шин цэвэрлэх байгууламжийн ажилтайгаа хамт хийхээр төлөвлөгөөнд оруулжээ. Ер нь одоо жинхэнэ норомд хугацаанд барина гэвэл 3-аас 4 жил баригдана. За бид ямар ч гэсэн энэ 20 оны өмнө барий гэсэн зорилт тавиад ажиллаж байгаа л да. Энэ асуудлаар бол хятад гэр ихэлсэн явагдаж байгаа. Удахгүй шийдэгдэнэ. За хоёр дахь асуудал бол 40-50 жил хурамтлагдсан лаг байгаа. Бохор лаг. Одоо хатсан лаг гэх чинь нэг 600 мянган метр куб, ноётн лаг гэх чинь 300 мянган метр куб. Нийтдээ нэг 900 мянган метр куб лаг. Тэгэл өдөр бүрхэн гарч байгаа 1000 метр куб лаг. Энэ Улаанбаатар хотын агаарыг бохирдуулж байгаа шүү дээ. Энийг одоо энэ оноос эхлээд энэ зуунаас эхлээд бид нар энэ өнөрийг арилгах арга хэмжээ болвол бид нар авч хэрэгжүүлж байгаа. Олон жил яригдсан шин төв цэвэрлэх байгууламжийг Хятадын Эгзим банкны хөнгөлтөө зээлэр 300 сая долларын төсөв төртөктэйгээр Францын Artela Biland Transport компани хийсэн тэнцүүгээр хийхэр болжээ. За үүнхээр энэ тэнцүүгээрээ төв цэвэрлэгээ барьж чадвал Улаанбаатарчууд ойрын 30-аас 40 жилдээ айлтгүй гэсэн юм. За түншлэн цөв цэвэрлэх байгууламжийг Францын тэнцүүгээр барьсан тохиолдолд за бохор усыг буцааж цэвэршүүлж 3-4-р станцуудад ашиглах боломж 100% гарч ирнэ гэсэн юм. За ингэснээр гүний усаа хэмнэх бололцооч мөн бүрдэх юм байна. Тод мэдээнд уянг шүрэнсэх.